За, бүгдэнд нь өдрийн мэнд хүргэе. Манай аялал эхлэхэд бэлэн болж байна. За, Солонгост өнөөдөр болвол Чусок буюу ургацын баярын одоо амралт бол өчигдөр уржигдраас болоод эхэлсэн байгаа. За, тэгээд энэ жилийн онцлог бол маш олон өдрийн амралтаар бол давхцаж байгаа. Солонгос тэр аяараа бол маш их хөдөлгөөнтэй байна. Манай гэр бүл ч гэсэн юугаар дутах вэ гээд 2 жилийн өмнө эхлүүлж ирсэн аяллыг үргэлжлүүлж байна. Зүүн далайгаас эхлээд доошоогоо Чонжу хүртэл явж ирсэн болвол энэ жил бид нар Андон, Пусан, Хожэ Йосу гэсэн чиглэлээр одоо нийтдээ дөрвөн хотын аяллыг одоо хийхэд бэлэн болж байна. За, одоо бид нар бол энэ Вонжу хот дахь Чиаксан явж байна. За, аялалд минь хэн юм байна вэ? Гүн Албо. За, Гүн өслөн байна. Hi. Hi. За, энд унтж байна. Энд бол ороод ингээд бол гоё болгоод. Йоо, за тийшээгээ бол энэ юм уу бол байгалийн үзэгдэл бол янз юм байна даа. Окей, ингээд Андон руу явцгаая. За, энэ болохоор Таняанд байдаг Хюгэсо буюу Таняаны урхан гэж хэлж болно. Тэгээд ийм уулын орой дээр байрладаг. Хоолны газрууд, 0 одоо түргэн хоол моол гэдэг чинь юм байгаа. Тэгээд яг энэ ардаа болохоор ийм гоё амарч газар байна. Андун хүртэл 1800 км байгаа. Оо, уучлаа. 180 км. 단양 휴게소. За, Андунд ирсэн. Одоо бид нар Хавь гэдэг нэртэй одоо эртний Солонгосын тосгонд одоо ингээд ирж байна. Андун Чимдак гэх. За, тэгээд ерөнхийдөө 6-аас бол хаадаг гэдэг чинь одоо яг 5 цаг болж байна. Тэгээд билетээ аваад shuttle бусанд суугаад одоо яг тэр нэг мангар том одын бүр тосгон байгаа. Тийшээ бол хөдөл очих юм байна. Хайлтал очих юм дээ. За, тосгон бол дээрээс бол ийм гоё байрлалтайгаар байна. Одоо эндээс shuttle bus дээр ирээд тосгон руугаа очих нэ. За, энэ бол эртний Солонгосын бол нэг том тосгон байгаа, бүр маш том. Голоо одоо нэг бүр том тойрсон голоо дагаад эндээ бол хүмүүс ажил амьдардаг юм байна. Одоо ч гэсэн. За, энэ усан үзмийн талбай. 막았음. За, тэгэл бодвол энд нэг юм уу том том баячууд маячууд байдаг ч юм уу те. Тэгэл сүрлэн дээвэртэй. Одоо тэр аймар сүрлэг дээвэр ийм цуцаа. 6시 내 고향. Аа. Тэгээд дээр үеийн Солонгосын ерөнхийдөө барилга гэх үү одоо энэ амны орон сууц ямар байсныг нь бол харагдаж байна. Кинон дээр гардаг шиг л одоо ийм их л хашаан дээгүүр л одоо ингээл 엄마. гарах байсан шүү дээ. 이거 폭포에서 나갔던데. 나오라. 영이야. 아, 영이야. 너무 예. 철수야. 영희는 에바야. 영희는 천구 영희랑 철수는 900년대고 영희랑 그때 영희랑 철수를 알겠니? 영희랑 철수는 옛날에 부자였지? 옛날에 부산이다 지금. Маалын хамгийн хөөрхөн охин юм чи. 엄마, 엄마. Тэгээд энэ тавьж байгаа. Болон гэдэг. Өө зүс. 어머 Аварга том хот. 이거 이거 700년대. За, хүмүүс энд хүслээ өчиж байна. Оо, энэ арай. 오, 이거 아까 봤잖아. 근데 엄마 나. 엄마도 써요. За, боо боо. Хүслээ бичээд үлдээчлээ те. Энэ тэгээ том мод тэгээд 다 있던데. 아, 진짜? 엄마 아빠 그거 봤어. 400년 됐다. 자몽. Киноминтэй. 여기 왔었어? 어. За, энэ хоёрдугаар Элизабет энд 73 насныхаа төрсөн өдрөөр ирсэн байна. 와, 진짜 За, энд 탑을 쌓아놨네. байсан байна. Оо, 진짜 그렇게 되어 있다는 거 아니야? 구상나무. 엄마, 이게 엘리자베스. За, энд өөрийнх нь төрсөн өдрийнх нь ийм хөшөө болон юм 아, 이게 сан болол ингэж зассан байна. 전통의. 덥지 않아요? Энд одоо ингээд юм сам бөөлөх юм шүү энд. А? Хонгороо энд бөөлөх юм шүү. Өө, дон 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 дон. Гол руугаа ороод. Тэ. За, ингээд энэ том ингээ гол нь болоод ингээ яг го бөөрөнхийлөөд энэ тосгон болоод ингээ тойроод болоод ингээ байд юм байна. Тэгээ тосгон болоод эндээ ингээд андууныхан болоод ийм маскаар болоод алдартай гэж байна. За, гүү холбоогийнхыг харъя да. 아기야? 저 아기. За, гүүсл юу авсан? За, бүгд нэг нэг юм дурсгал тийм. За, ээжийнх нь юм ийм хуянкаа хүмүүс. Хуянгийн эсрэг юм 이게 авлаа. 마사지. Тий. За, одоо андууны дахиад нэг алдартай газарт ирлээ. Энэ бол гүүр байгаа. За, ямар гүүр вэ гэхээр ийм модон ийм гүүр байд юм байна. Аа. 있는 걸 옛날부터. 그래서 여기. За, энэ модон гүүр. Гэхдээ яг доод нь бол мэдээж төмөр каркастай явсан. За, эртний Солонгосын одоо дизайнер бол энэ хийсэн байна. За, тэгээ андуун ерөнхийдөө бол ийм сар хэлбэрийг илүү их юу яадаг юм байна. Гаргаж өгдөг юм байна. За, тийм учраас юм сартай зав байна. Бэлэг тэмдэг нь ерөнхийдөө нэг сар гэдэг ч юм уу гэдэг. 저거 왜 뒤집혀져 있는 것 같아요? 너무 많이 봤어요. 아빠. 안동 오면 찜닭을 먹어야 돼요. 안동 술집. 아, 안동 술집. За, энэ болохоор яг маш аялал жуулчдын бас их гоё яг төв юм байна. За, орой бол ерөнхийдөө Андуунд бол ерөөсөө энэ бол номер 1. За, тэгээд эндээ болохоор дээдэлтэй том том зочид буудлууд бас дээр үеийн resort ууд бас байдаг юм байна. За, тэгээд энүүгээр хүмүүс бол ингээд за тэнд болохоор нөгөө гүүр нь байгаа. За, тэгээд энэ голоо дагаад энэ хүмүүс бол ингэж байж байна. 엄마, 어떡해? 엄마 아빠가 손 저 들고 던졌어요, 일로. 손 들고 던졌어요. За, ийм кофе shop байна. Андуун бол сарыг бол ёстой нэрээ дахин шүтжээ. 가는 것 같은데? 여기도 나오네. 어, 저기로 가는 것 같은데 저 사람. 몰라. 엄마 이거 안 볼 뻔했네. 다시마 없어? 이렇게 노는 건가? За, сайхан олоорой..